Манай улс олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд донор орнуудаас 5.5 тэрбум долларын санхүүжилт авч эдийн засгаа сэргээхэд олон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд зарцуулна. Эхний ээлжинд валютын сангийн зээлийн санхүүжилтүүд хийгдэж эхэлсэн. Тэгвэл Япон улсаас 850 сая долларын зээл авах оруулсан. Мэдээж улс орны эдийн засаг гадаадын зээл тусламжгүйгээр хөгжих боломжгүй. За улс орнод ч энэ жишгээр явдаг. Харин зээл авсан иргэн аж ахуйн нэгжүүд улс төрийн зорилгоор нэр хүндийг нь гутаан дарамжлах асуудал хэд хавтгарч байгааг зарим гишүүд шүүмжилж байна. Тэгэхээр бидний өмнө эрхэлж байсан үүсгэн байгуулж байсан аж ахуйн нэгжүүдтэй холбоотой зээлүүдийг одоо ингээд жагсаагаад тавиад одоо энийг ард түмнэр жигшүүлэх гээд байгаа мó, үзэн ядуулах гээд байгаа мó, одоо зээл авсан одоо иргэдийг одоо муухай гэж харагдуулах гэдэг юм уу? Иймэрхүү одоо тийм нэг бодлогогүй захиалагтай ялангуяа зарим нэг улсын хурлын гишүүд энийг хийгээд байгаа. Ийм имийг одоо гаргаж тавиад тэгээ аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд сөргөөр нөлөө үзүүлж байна. Нөгөө аж ахуйн нэгжүүд нь бид нар зээлээ төлсөн байгаа, хөрөнгө оруулалтаа төлсөн байгаа, бүтээн байгуулалтаа хийсэн байгаа гэд удаа дараа мэдэгдээд байхад ч гэсэн нөгөө хүний захиалгаар л энэ аж ахуйн нэгж одоо зээлтэй гэж зарлаад байдаг. Тэгэхээр зээл гэдэг бол тийм аимшигтай юм биш ээ. Манай улс орн чинь сүүлийн одоо энэ зах зээлийн өмчийн харилцаан дээр суурилсан зах зээлийн эдийн засгтай нийгэм шилжчихэд энэ зээл хөрөнгө оруулалт гэдэг юм дээр л бид нар энэ 25 жил хөгжиж байгаа юм. Өнөөдрийн байдлаар бид 4.3 тэрбум төгрөгийг дотоодын арилжааны банкудаас зээлсэн. За үүний хүндэн жилд 600 орчим тэрбум төгрөгийг төлж байна. Харин Япон улсаас авч байгаа нэг хөнгөлөлттэй энэ зээл хүүгийн дарамтаас гарах эдийн засгаа тэтгэх их үүсвэр гэдгийг сангийн сайд тодтогсон юм а. Тэгэл аж ахуйн нэгж байгуул иргэдэн зээл авдаг. Тэгэл зээлтэй иргэдээ хууль зөрчсөн хулгай хийсэн шиг бас нүд үзүүрэлдэг. Цалингаа барьцаалаад, хөрөнгөө барьцаалаад, малаа барьцаалаад зээл авч байгаа шүү дээ. Аж ахуйн нэгжин шалгаа авахгүй, ард иргэдэн шалгаа авахгүй. Гэтэл тэрийг одоо зээл авцсан байна, зээлтэй өртөө гэл одоо цоллоод байдаг. Тэр нь зөв юм уу, буруу ч юм уу? Тэр дотор одоо зээл аваагүй хүмүүсийг оруулаад бас цоллол байдаг. Ямар ч холбоо байхгүй улсуудыг. Нэг иймэрхүү байдлаар одоо юу гэдгийг бие биенээ харлуулах гэж, улс төрж бие биенээ гутаах гэж бас юмуд хийгээд ямарг байгаамаа. Хэдийгээр урт хугацаатай хүү багтай зээл авч байгаа боловч Монгол улсад үлдэх өрөөгөөжийг нь маш сайн тооцох ёстой гэдгийг зарим гишүүд сануулж байна.